iPhone 16 хожлоо гэдэг нэг реклам болол айгүй их явлаа шүү дээ. Тэгэд тэгэнгүүт нь асууж байгаа байхгүй чатар. Эсвэл бол өөрөө уулзаал энэ iPhone 16 хожлоо гэдэг би хожчиход байгаа юм уу? Үгүй наа чи юм реклам байд юм аа, юм наа чи мэдээлэл, карт мэдээллийг олгоох зорилготой ингэх зорилготой гэдэг. Нөхөр яг атархаад байна үгүй бодоод цаашаа явах гэж байгаа юм. Надад итгэхгүй байхгүй. Асуучаад, уулын итгэж асуучаад шийдэл хийлээд өгөхөөр энэ яг өөрөө авах гэдэг нөхөний бодоо яваад байдаг. Тэгтэл эн чинь нөгөө ерөнхийдөө үнгүй юм гэж байхгүй. Тэгээ огцон байж гин гэдэг чинь хэцүү шүү дээ. Маахан бас тэрнээс гадна одоо нөгөө халдагчид тусалж байгаа кейс хүртэл гарч байна. Дансаа ашиглуулж байгаа, уцаа ашиглуулж байгаа ийм кейсүүд гарч байна. Энэ буцаад өөрөө таавал эрүүгийн хариуцлага үүрэх үндэс тавигдаж байна л гэдгийг сайн ухамсарлах хэрэгтэй. Дараагийнх нь юу юм гэхээр одоо нэг халдварт өртсөн үед бид нэр ямар төлөвлөгөө барьж ажиллах юм. Ямар зарчимтай ажиллах ёстой, хинлүү мэдэгдэх ёстой, хэнийг дуудах ёстой, эсвэл системээ яаж хязгаарлах юм яах юм те. Ийм төлөвлөгөөг гаргах хэрэгтэй. Гэхдээ болохоор яг нэг халдлага болоод эхлэнгүүт халдлагатай дахиад баг нэг халдлагыг өхөрхний болд нэхэр байгууллагын гур амьсгалыг өөр болгож байгаа. Удирдлагууд нь хоорондоо муудалцдаг. Эсвэл бол аюулгүй байдлын мэрэгжилтэнтэйгээ муудалцдаг те. Ерөнхийдөө бол дэлхийд их цорхог систем гэж үгүй гэж яриад байгаа шүү дээ. Халдлага бол хизээний зэгт болж болно. Тэгтэл яаж бид нар хариу үзүүлэх юм бэ гэдгийг бол тухайн системдээ зориулаад, тухайн байгууллагатай зориулаад төлөвлөгөөнүүдийг тус хүрчлэн гаргах хэрэгтэй гэсэн. Халдлагыг хаанаас хийж гинэ гэдгээр цэвэр өөрийнхөө хаягнаас шууд ханддаг. Дандаа тийм нэгэн халдлагт өртсөн газраас эсвэл бол одоо тийм VPN-үүд ашиглаад тэнгууд улам өрийг баллахын тулд дандаа өрөөлийн хаягнаас л ерөнхийдөө хандах гэж үздэг гэсэн. Тэнгууд одоо нөгөө Монгол хаягууд хүртэл одоо Монголын байгууллагуудаас хүртэл халдлага яваад байгаа. Монгол өөрөө гадагшаа бас нэлээд том халдлага хийдэг. Яагаад хийж ийм хэрэг энэ нөгөө эзлэгдсэн компьютер серверүүд халдлагыг хийж байгаа гэсэн. Тэгэхээр яг монголчууд бол хийгээгүй, Монгол хаяг, Монгол сервер тэнд ашиглагдаад байна л гэдэг. Тэгэхээр энэ буцаад тухайн байгууллага одоо нөгөө халдлагт өртснөө мэдгүй удаа явбал магадгүй нөгөө эрүүгийн хариуцлага үүрэх хэмжээнд очих боломжтой гэсэн. Тэр халдлага их хийгээд байгаа улс ерөнхийдөө бас аюулгүй байдал муутай байна л гэсэн үг шүү дээ. Нөгөө талаас халдлагын зорилгууд өөр ингэсэн зорилгооттой байгаа. Ашиг сонирхол олох, эсвэл өөрийн нэрийг рекламдах, мөн одоо нэг улс төрийн зорилготой тухайн улсууд хоорондоо бас тагнуулын шин чанартай гэдэг юм уу те мэдээлэл цуглуулах ийм зорилготой болол явж байгаа үйлдэлүүд байгаа. Яг энэ нөгөө тухайн улсаасаа санхүүжилттэй халдлага хийдэг одоо NPT бүлгэмүүд гэж яриад байдаг те. Эднэрийг бол илрүүлэх маш хэцүү. Яагаад гэхээр өөрсдийн одоо нөгөө нэгэнт бүр цаанаасаа санхүүжилттэй сууж болохоор өөрсдөө нуухтай хэрэгжилж байгаа зүйл өөрөө өндөр түвшний байх боломжтой. Мөн аль болох одоо юу гэдэг мөнгө нэхгүй, энэ тэнд пост бичихгүй энэ нөхдүүд мөнгөний төлөө явааг болохоор тэгэхээр илрүүлэхэд удаан системээр амьд яваад байх боломж өндөр. Ерөнхийдөө нэг байгууллага халдлагт өртчлөө гэхэд дахиад хэсэг хугацаанд бол бус халдлагууд бол илүү их дайралтууд их ирнэ гэсэн. Яг аюулгүй байдлын инженерүүдийг авч байгаа, цалин савьж байгаа газрыг үзэх юм бол Монгол цөөхөн шүү дээ. Халдлага хийн гэдэг бол тухайн систем дээр байгаа ганц орхог л амжилттай ашиглахыг хэлж байгаа. Хамгаална гэдэг бол тухайн систем дээр байгаа одоо 100 цорхоо гэдэг юм, 1000 цорхоо гэдэг юм. Энэ бүгдийг илрүүлж бүгдийг хаахыг хэлж байгаа. Тэгэхээр халдлага хийж байгаа хүн бол нэг үйлдэлийг л хийж байгаа. Хамгаалж байгаа хүн бол бүгдийг хамгаалж байгаа гэсэн. Вебсайт руу зориулсан. Одоо ихэнх ерөнхийдөө системүүд маань веб-бэйсэд болсон тийм. Одоо бидний утсан дээрээс интернетгүй бол ажилдаг аппликейшн тооны машинаас өөр бараг байхгүй болчихлоо шүү дээ. Тэгэнгүүт энэ зүйл маань их хвчлэн нөгөө вебээр дамжиж хоорондоо мэдээлэлээ солилцож байдаг. Тийм болохоор яг энэ веб-лөө чиглэсэн сертификатыг бол бэлдээд сая 25 оны 5 сард аваад тэрнээс хойш үргэлжлүүлж яг Windows буюу одоо нөгөө хамгийн өндөр хэрэглээтэй системүүд л үгээл яваад байгаа гэсэн үг. Тэгээ Windows үлдэн систем зориулсан сертификатнаас сайн авсан ийм 3 сертификат байна гэсэн. Манай байгууллага нь болохоор өөрөө кибер халдлага зөрчилдөд тэмцэх нийтийн төв гээд ерөнхийдөө төрийн байгууллага халдагч этгээд шиг ижил сэтгэж идэл төвшин бид нар чадвартай болж иж системийг хамгаалах ямар эсвэл нэгэнт халдлага хийгдээ ороод ирсэн бол өөрийгөө яаж нуусан одоо хүртэл байгаа мó байхгүй байгаа мó халдлага бүрэн зогссноо гэдгийг илрүүлэхийн тулд
яг эдгээр одоо майндсетүүд хэрэгтэй болдог, чадварууд хэрэгтэй болдог гэсэн. Тийм болохоор манай байгууллага маань бас энэ сертификат авах тал дээр бол сайн дэмждэг. Би гэлтгөө сая манай бас нэг мэргэжилтийн инженер болохоор Hackte Box-ийн бас ийм ижлэхэн сертификат байдаг. Арай өөр сургалтын төвөөс гаргасан. Энийг бол авсан байгаа. Энэ нь бас одоо Монголд анхных нь болж байгаа шиг байна. Одоо яг энэ цаг үед бол энэ одоо хакер гэдэг байгаа буюу одоо халдлага хийгээд байгаа бүлгэмүүд бол ингээд нэг хүүхэд охоо болсон. Маш том тийм корпорацийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг болсон болохоор ерөнхийдөө бол эрсдэл бол дагаа тийм өндөр болсон гэсэн. Одоо ерөнхийдөө нэг дэлгэцний зураг солиол эсвэл бол одоо юу гэдэг нэг баннер гаргах гал ингээл эсвэл компьютер дээр би энд байна гэж бичиг үлдээгээл энэ кейсүүд бол одоо багасчлаа шүү дээ. Энэ өөрөө нэг халдагч нь багассан биш. Илүү тэр систем дээр чимээгүй амьд байхыг хүсдэг болсон, удаан байхыг хүсдэг болсон. Эсвэл бол өөрийн бүрэн одоо юу гэдэг мэдлэлтэй авцсан гэж үзэж байгаа бол одоо нэг файлын инкриптгээд мөнгө нэгтгэх ч гэдэг юм уу. Иймэрхүү асуудлуудыг бол хийх хэрэг өөрөөсөө ямар нөхцөл байдалд тааруулж ажиллах юм те. Тэрийг бол шийдээд энэ том болцсон болохоор асуудал бол хүндэрсэн. Мөнгө нэгж байгаа энэ кейс дээр бол нийтийн төв болон ерөнхийдөө ер нь одоо нэг аюулгүй байдлын мэргэжилтнүүд бол инженерүүд бол тэр мөнгөний төлөө гэдэг тэр бол эсрэг байр суурьтай байдаг. Энэ өөрөө буцаад нөгөө тэдрийг тийм том болгох үндсийн тавиад тэдрийг одоо нөгөө санхүүжүүлээд байна гэсэн үг шүү дээ те. Нэг талаараа өгшүүлээд байна гэсэн үг. Тийм болохоор өнөхөд айлуулах мөнгөний төлбөрийг төлөхгүй байх ёстой. Энэ бол буцаал нөгөө халдлагыг санхүүжүүлээд байгаа хэрэг болоод байдаг. Буцаагаад яг мөнгөний төлөлөөгээд өөрийнхөө мэдээллийг бүрэн бүтэн авна гэсэн баталгаа бол байхгүй. Ягаад тэгэхээр энэ дээр яг бодит хүнтэй тэр яг их ингэдэг хүнтэй харьцаж байгаа гэдгийг бол өөрөө мэдэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр буцаагаад тэр хүнээс нэг тийм боломж авахгүй болохоор ингээд мөнгөний авчаад мөрөөд явчихдаг кейсүүд бол асар олон байдаг гэсэн үг. Энэ халдлагт өртсөн бид нар яаж мэдэх юм бэ гэдэг том асуудал те. Тухайн систем болгон дээр бид нар логтой байлга, лицензтэй байлга, алерт авах хэрэгтэй гэж яриад байгаа та. Тэгэнгүүт энэ үйлдлийн бүртгэл гэж яриад байгаа лог буюу одоо энэ дээр яг сэжигтэй үйлдэлүүд юу хийгдэж байгаа юм бэ гэдгийг маш сайн бүртгэж явах хэрэгтэй. Буцаагаад одоо болохоор бас тодорхой хэмжээнд бол байгууллагууд байна. Логыг бол сайн бүртгэж байна. Тэгэхдээ нөгөө дийлэнх гаргаж байгаа алдаа болохоор энэ лог дээр тодорхой хугацаанд ажиллахгүй байна. Юу юм гэхээр одоо юу гэдэг өнгөрсөн шөнөний болсон өчтөр юу болсон юм бэ гэж ажиллах эсвэл бол өнгөрсөн 7 хоногт юу болсон, өнгөрсөн сард юу болсон ч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар тодорхой хугацааны тайлангуудыг тогтмол гаргаж явж ээж энэ буцаад нөгөө манай дээр ямар оролдлогууд хийгдээд байгаа. Халдлага өөрөө шууд анхны оролдлогоороо төгс болчдөг. Оролдлогууд хийгдэж байгаа тэр олон оролдлогын нэг нь амжилттай болчих. Тэгэхээр энэ оролдлогын шатанд нь явж байхад нь бид нэр илрүүлээд таслан зогсоочих боломж байгаа гэсэн. Хар зах гэж яриад байгаа бол чинь зүгээр л ерөнхийдөө бол зүгээр л мэдээний нэтлэл вебсайт л байгаа гэсэн үг шүү дээ. Чи зүгээр яваад орох боломжтой вебсайт байгаа. Зарим нь бол яг уу тодорхой хэмжээний нөгөө Tor сүлжээ ашиглаж одоо юу гэдэг VPN ашиглаж хандах боломжтой болгоод энэ өөрөө тийшээ хандж байгаа хүн болон нийтлсэн хүн хоёрыг хаанаас нийтлээд байгааг л нуух зорилготой явж байдаг. Ихэвчлэн энэ халдлагууд өөрөө нөгөө бот байдлаар хөгжсөн байдаг. Яг хүн хийгээд байхаас илүү ард нь тийм байнгын 24 цагийн ажиллагаатай байж идэг ботууд байдаг. Тэр дээрээс яг нөгөө боломжит зүйлүүд нь гараад ирэхээр араас нь одоо нэг алдагч этгээд нь орж ирдэг ч гэдэг юм уу. Иймэрхүү үйлдэлүүд бол явж байдаг. Олон халдлагууд дээрээс ганцхан интернет биш. Мал уст яваад байгаа институт тулган дээр л манай байгууллага ерөнхийдөө очиж ажиллаж байна. Төрийн байгууллага дээр бол очдөг. Төрийн байгууллага дээр бол үндэсний төв очдөг. Бусдад хувийн байгууллагууд дээр бол очиж явахаар хамгийн том асуудал нь болохоор бид нар нөгөө нууц үгийг бас олон жил ярьлаа л да тий. Одоо тэгтэл нөгөө нууц үгээ алдагдсанаас үүссэн алдлагын яг их юунаас тавигдсан бэ гэхээр тухайн системд нэвтрэх нууц үгийг одоо нөгөө мэргэжилт нь алдсан. Дээрээс болоод эсвэл мэргэжлийн компьютер дээрээс алдагдсан ч гэдэг юм. Иймэрхүү байдлаар алдагдсанаас болж ерөнхийдөө асуудал үүсдэг. Ингээд дараагийн алхмуудаа хийж явсаар хагаад тухайн систем бүрий эзлэгддэг гэсэн. Манай 113 гэдэг туцны тусгай дугаар байгаа. Мөн 113 цэг имэн гэдэг байгаа. Энэ дээрээс тухайн байгууллагууд өөрийнхөө ашиглаж байгаа домен IP-г бүртгүүлчвэл
бид нар нөгөө энэ IP-г ямар байгууллага ашиглаж байгаа гэдгийг олох гэж бас их хугацаа зарцуулдаг. Ягаад тэгэхээр тухайн ISP компаниуд руу бол IP-га явуулдаг. Тэгэнгүүт нөгөөх нь тухайн байгууллагын биш зүгээр одоо юу гэдэг одоо хом хаягууд гэдэг байгаа шүү дээ. Байнга хаяг нь солигдож идэг. Ийм хаягууд бол яг ард нь байгууллага байгаа гэдэг нь бол олох маш хүндрэлтэй болно. Эсвэл бол тухайн байгууллагын яг нөгөө нэг ISP компанитайгаа гэдэг юм тухайн байгууллагыг олохгүй байх боломж бас их байдаг. Тэгэнгүүт бид нэр одоо өөр сошиал дээр ямар хол мөрүүлдсэн гэдгийг бас шалгаа явуулдаг. Энэ өөр хугацааг бол удаашруулж хийдэг. Тэгэхээр манай 113 имэн дээр өөрийнхөө IP хаягийг байгууллага бол өөрийнхөө хаягийг бүртгүүлчих юм бол хэрвээ ямар нэгэн асуудал үүсэх юм бол бид нар маш урт хугацаанд холбогдох боломжтой гэсэн. Мөн одоо нэг халдлага төртчлөө гэдгийг ямар нэгэн байдлаар мэдээд систем дээр одоо юу гэдэг доголдол үүсэж байгааг халдлагын шин чанартай доголдол үүсэж байна гэж үзэж байгаа бол 113 тусгай дугаарлуу залгаад бидний бас тусалцааг бол аваад явах бол боломжтой байна. Бид нар бол зөвхөн технологитой хамаарах хүрээгээ мөрдөж мөшгөж шинжилгээ хийж явна гэсэн. Ингэнгүүт одоо юу гэдэг тухайн байгууллагаас санаатаагаар үйлдэл гаргасан хүн ч гэдэг юм уу. Эсвэл бол одоо нэг алдагч этгээдийг илрүүлэх боломжтой гарч ирээс ичтэй одоо хувь хүн гарч ирэх гэдэг шүү дээ. Ийм кейсүүд гарч ирэх юм бол манайх цагдаатайгаа хамтраад цагдаа лугай мэдээлэл хуваалцна гэсэн үг. Үнгүй Wi-Fi гэдэг нэг шуурал ордог шүү дээ. Хаашаа ч юм нэг одоо юм лоо кофе шоп лоо ч гэдэг юм яваал оронгуудаа. Бараг юм хөдөлтөж авахаас өмнө танаа Wi-Fi-ийн код юу юм. Тэгэнгүүт нөгөө тэр дунд нэгэнт л үнгүй олон хүн ашиглаж байгаа юм чинь бас нөгөө өөр санаатай хүн бас байхыг үүсэхгүй. Одоо халдлага мэдээлэл цуглуулах зорилготой явж байгаа ч гэдэг юм халдлага хийх зорилготой. Эсвэл бол нэг нөгөө вирусцсан ботолцсон компьютер утас төлөлөө үзүүлж чинь бас байж байхыг үүсэхгүй. Одоо мэдэхгүй байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр та өөрийнхөө өмнө цахилгаан хоттой ханддаг. Хажуу талд тийм биш хүн сууж байхад өөрийнх нь компьютер вирусцсан өөрөө энийгээ сууж байгаа хүний хажууд нэг сүлжээнд орчиход бол та дагаад эрсдэлд орж ийнө гэсэн үг байна. Яг ковидын үед цуг ортчих юм бол болохгүй байна гэдэг шиг нэг сүлжээнд орчхоор тэр нь дахиад таны компьютер руу халдлага хийгээд авах боломжтой гэсэн. VPN гэдэг ойлголтыг манайхан одоо нэг Монголоос хаацын үзэсгэлэн зорилготойгоор ашиглаад байна л да тий. Тэгтэл энэ нь өөрөө нууцлалтай сүлжээ буюу уул нь хувь хүнийг хамгаалж явах хэрэгтэй байхгүй. Тухайн байгууллага одоо мэрэгчлэлтний албаагч гадуур ажиллуулж байгаа эсвэл бүр гадагшаа ажиллуулж байгаа тохиолдлуудад тухайн хүн зориулсан VPN-ийг гаргаж өгөх хэрэгтэй гэсэн. Тэгснээр энэ нөгөө байгууллага ямар нэгэн одоо тийм сүлжээнд орлоо ч гэлээ сүлжээгээр дамжихдаа нууцлалтай дамждаг байхаар ч юм. Хүн ч гэсэн өөрийнхөө одоо аюулгүй байдлын төлөө лицензтэй системүүдийг авах хэрэгтэй. Ядаж бид нар нэг антивирусны жилдээ нэг хүнээр бодоод авал тухайн хүнд бол нэг тийм охирол учраад ахаар хэмжээнд бол биш байгаа шүү дээ.